Тэ засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай агаарын бохирдлын эсрэг сангийн орлого нь өөрөө агаарын бохирдлын төлбөрийн орлогын 100% байхгүй юу? Тэгээ агаарын бохирдлын төлбөр нь 2018 онд 30 тэрбум төгрөгий. 30 тэрбум төгрөгийн 90% нь нүүрсний орлогоос орж ирж байгаа. Экспортод гарч ирж байгаа 1 тон нүүрсэн болгоноос 1 тонноос 1000 төгрөгийн агаарын бохирдлын төлбөр авдаг. Тэгээд Монгол улс нийтдээ 28 сая тон нүүрс экспортод гаргана гээд 30 тэрбумын 28 тэрбум төгрөг нь нүүрсний орлого байхгүй юу? Тэгэхээр агаарын бохирдлын орлогыг бүрдүүлж байгаа орлогын гол их үүсвэр нь өөрөө нүүрс байхгүй юу? Тэгэхээр энэ агаарын бохирдлын эсрэг сан гэдгийн зарцуулах арга хэмжээний энэ санхүүжүүлэх энэ арга хэмжээ дотор нь ерөөсөө тэр одоо нүүрс уулуурхай орчмын бохирдлын асуудал тэр орчимд амьдарч байгаа хүн амд үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг арилгах талаар төсөл хөтөлбөр барьж ирвэл тэрнийг дэмжих санхүүжүүлэх одоо их үүсвэрийн заалт байхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр 9 дахь заалт болгоод нэмээд оруулаач ээ гэсэн ийм санал өгч байгаа. За баярлалаа мэдээг шүнэ.